За баг эхэлчихүү дээ. Хотун чи хүсэвэ. За бүгдээрээ сайн байцгаана уу? Орой минь хүргье. Өнөөдөр чи амралтын өдөр те. Хагас өдөр. Live хэлж байгаа. Live бүр эхэлсэн шүү. Чи малагаа аваад сюрприз бариач би. Үгүй, бүгдээрээ сайн уу? Танаас сайн уу? Сайн уу гэж чинь. За бүгдээрээ сайн байцгаана уу? За үзэж байгаа бүх хүмүүс маань сайхан share лээд өгөөрэй. Баярлаа. 20 санаа 3 маань одоо дөрөв дөрмийн танилцуулах чинь бид нар. Дөрмийн танилцуулга. Я нөө юун дээрээ дөрмөө бичиг ба өмнө нь одоо жишээл үсээ авсан гэдэг чинь. Яа, би хамар сахтаад чи ярьж идэв. Ямар хэцүү. Хамраа нэг сайн Хамраа. байж чадах. Хамраа байж чадах юм. За, дөрмөө танилцуулъя. Энэ удаад би айгүй жаргалтай байгаа. Мөн хэн бидон маань жаргалтай байгаа. Сүхэ маань ууртай байгаа. Урд нь сүхэ маань бол үнэхээр бачгаар байсан. За, тэгээд дөрм нь юу вэ гэхлээр маргааш юу юм? 18 цагт Үндэсний цэцэрлэг Үндэсний цэцэрлэг түрээлэн дээр бүхэл бүтэн 5 минут нэг дуу бараг 5 минут гарамлах байгаа да. Яагаад вэ гэхээр ер нь бол сүхэ маань хожигдсон. Бид ч гэсэн угаасаа тэгж бодож лээс юм л да. Хэрвээ энэ тоглоомд хожигдох юм бол могоог хүзүүн дээрээ суулгаад суулгад юм уу, одоо хэвтүүлд юм тэр чи одоо Могоо чин тэр чигээрээ хэвтээл. хэвтээ штэ. Ингээд хэвтээ гэж. Ингээд гэж. Тэр чигээр нь хэвтүүлээд Тэр чигээр нь хэвтүүлээд нэг дуу бүтэн дуулж дуусгах байгаа. Тэгээд А хэрвээ дуусахгүй ээ мэ гэ болчих юм бол дахиад дуудаад дахиад эхэлнэ. Гэтэ тэр могоо нь хацахгүй байвал аз. Хазуул тэгээд заяа. Яа, шууд гар мар ингээ гүхүү. Тэгээд ингээд жигүүртэй юм шиг залуу насны. Тэр чи ихэн бол За болио гэх юм бол болихгүй. Дахиад болиулахгүй тэгээд нэг гинэн хай баса бодоо гэдэг хазуулаад дуулаад байна. Тэгээ могоо танилцуулъя. Манай могоо маань метр 50 санжийн урттай тийм могоо. Хин гэдэг гэлээ? Баяа байлуу. Жулия. Аа. Эмэгтэй могоо нь. Эрэгтэй ч юм бол би ч мэдээ. Жули Робертс. Аа. Дөрөвний хувьд бол бас нэлээд эсбиг үүссэн. Бууглагны юм. Бууглаг бууглах шиг л могоо орж ир. Тэгэл тэгээд магадгүй хоолойг нь боож магадгүй. Далсаа бодоо гэгээ. Тий. Ер нь бол тийм. Тэгээд энэ нь одоо яг тэр талаар бодож байгаа ч юм уу, бодохгүй ч байгаа юм уу? Энд эхлээд хоол нь чухал шиг байна. Хоол эхлээ хоолоо идэх тэл гэдэг шиг. Сайн уу? Сайн уу сүхэ? Сайн өөш би камер арчихгүй бол юу вэ энэ ч та. Усан дотор байгаа юм шиг байна шүү. Яа, миний бүдүүн гүц салчих үү яа. Шулуун гэсэн. Бүдүүн шулуун гэсэн. За. Одоо энэ удаагийн ялагчаар манд за тэрийг таахгүй бол дуу сул байна шүү. За, энэ удаагийн ялагчаар маань сүхэ маань тодорсон байгаа. Тэгээд за одоохондоо сайн Сэтгэл ямар байна ахын дөө? яг юм идчих дараа нь яриг энэ. Одоо идэ завгүй юм. Юу юм юм ярих могоо зогоо хамаагүй. Тий. За, тэгээд бит хоёр нь байна. Гэтэ ингээд би бодлоо л да. Би ингээд эхний ялагч тийм аа үсээ осуулсан. Тэгм үү чи хоёр дахь нь ингээд эмхтэй эмхтэй болсон. Ингээд гурав дахь нь могоо. Могоо. Ерөөс энэ гурав дундаас хамгийн гайгүй нь би байж. Тийм ээ. Тийм. Зүгээр үсээ осуулаад л бодоо ямар ч асуудал байхгүй. Тэгэхээр чи ми чи бол бас эвгүй Яа, шүү дээ. тэр үнэхээр муухай байсан. Тэгээд энэ тоглоом дээр ч гэсэн бит хоёр ч гэсэн мэдээж хэрвээ дөрвсөн бол оролцох байсан. Тэгээд дөрмөө танилцуулаг байсан гол шалтгаан нь болохоор уул нь бол караоке дуулъя гэд тэгж бодож ирсэн. Тэгслээр караоке дуулахлаар нэг тийм бас нэг тийм нэг хүнд бас биш. Тэгээд дээрээс нь фонограм тавиад дуулчих болохоор яг яаж байгаа хийж байгаа ч мэддэхгүй байх болохоор Соёлгүй маа шаар. Тэгээд цэцэрлэг түрээлэн дээр могоогоо хүзүүн дээр оож тавьж байгаад тэгээд нэг дуу Дуу дуулах юм бүтэн бүтэн дуулна. А ягаад гэвэл одоо Сүхэг маань одоо хүүш дамдин гэдэг дуугаа маш их дуулаач ээ гэж одоо ер нь зөвхөн хүүш дамдин ч биш те. Сүхэг бол дуу дуулаач ээ гэж маш олон хүн хүсдэг учраас яг та бүхний хүсэлтийн дагуу Сүхэгээр дуу дуулах гэж байгаа шүү. Гэтэ яа. Тэгээд могоо бариул яана. Тэстэ могоо тий. Тэгэхээр могоод барих гэдэг зүгээр ингээ хурж чаддаг шүү. Би бол тэстэ хожих юм бол үхэн нэ. Үгүй шэн тэ Тий. Гэтэ Сүхэг бол хүүш дамдин дуулахгүй өөр дуу дуулна. Тэр дууг одоо бид нар ярилцж байгаа сонгох юм байгаа. За, одоо чи идэ болцсон уу? Болоогүй үстэй. За, гэтээ чи хэлэх үгээр ярил л да мэд. За. Ер нь хожигдохлоор ямар хожихлоор ямар байд юм бэ? Хожихлоор шүү дээ. Тэнцээнд хожихлоор. Тэмцээн аливаа хожих угаасаа сэтгэл өндөр байдаг. Би ч өндөр байгаа. Жохон өндөр биш л байна да наа чи. Өндөр байгаа. Тэгээд За. яг би нэг л юм цаа одоо үзэж байгаа хүн минь бүгдээрээ бодоосаа та үнэ мал адуу мал хүн болгон хурж үзсэн бол могоонд бид нар харах харах төдий эсвэл те тийм л Усын амт шүү дээ. усан амт учраас Гэтэ би бас могоо ингэж ягаар баярлаад байгаа. Могоо бас Баяжж магадгүй. баяжж магадгүй. А наа чи худлаа шүү. Үр хүүхэд үр хүүхэд мүхэд худлаа яаж шүү. бодсон бол. Ваа чи буруу бодож ши. Чи могоноос ер нь Ой, айхгүй. могоон чуулган байвал баяж юм ээ. Эсвэл чам дээр могоо асах юм. Уурлаад байгаа юм шүү. Уурлаад шүү. Эсвэл болчих л да, толгой болчих л да. Би уурлаа. Уурдаг уу? Уурлаад байна шүү дээ. Би засаа шиг биш ээ. Аа. Чи чи бүр бараг миний нэрийг зээгээр хэлээд байна шүү дээ. За. За сөхөө бол ер нь эвгүчч. Эвгүчжээ чаас. Дүү маань хожигдож Яг одоо чадахгүй тэгээд баяжин мажин гэдэг тийм сэвсэг бишлэр бишрлээр л яваад байгаа юм байна л да. тийм юм шиг байна. Чаас чаас. Чуулган байх хэрэгтэй л дээ. Тийм. Баяжин бол Могоон чуулган дээр ингээд өврө тасаад суудан гэсэн чинь тэгэхээр нэг нөгөө могоо. баясгалантай царай яасан бэ? Сөхөө сугараад байх я уурлаж юмтай. Тий. Ха ха ха. Өө би сугарч муурсан, уурж муурсан юм ерөөсөө байхгүй. Өө тэр чи яага уурлаад байгаа. Үгүй нэр. Яа чи уурлаад байна шүү дээ. Чи сайн байцгаана уу? Эхлээ сайн байцгаана уу? Монгол хүн байна да. Тий. Сэтгэлээ сайн бай та. За, Сүхэгийн царайг нь бөөн уур гинэ. Уурлаад байна шүү дээ гинэ. Гэхдээ хоёр ах уурлаад уурлаад гингүүд л та нар уурлаж гинэ. Би чи гэсэн шүү дээ. Цасаага та уур. би тань шиг биш ээ. Уурлаагүй шүү дээ. Тань шиг биш ээ. Та уурлаад байна, уурлаад Тань шиг биш ерөөсөн. Сүртэй тэгэл хэлсэн. Чи харалтаа чи. Уурлаад байна шүү дээ гэж. Ануучин цангүй уурлсан байхгүй да. Одоо тэгээд зүхээ чалчаал байдаггээс одоо бүр байхгүй болж байгаа хөргө. Сүнс нь байхгүй болцоогоос дээ манайхаа. Сүнсгүй болцоогоос дээ. За манайхаа юу вэ? 20 дүүн үндэж байгаа юм уу? Тийм шүү дээ. 120. Аа 120 дүүн. Таны наад чи камер яасан бүдэг юм? Энэ гэрлийн ах нь чангалчих уу? Оо за ингэж чанга. Оо за. Оо. Одоо. За тэгээд сүхэн маань могоо хүзүүн дээрээ ингэж тавьж байгаа. Дуу дуулахаар басан цэцэрлэг хүрээлэн дээр. Маргааш цэцэрлэг түрээлэн дээр. Маргааш цэцэрлэг хүрээлэн дээр 18 цагаас амралтын өдөр. Энд чи угаасаа битүү хүн байх. Байх. Тэгээ бас метр 50-тай могоо гэдэг чинь бас тийм жижигхэн бол могоо Өө биш. том байлгүй. Би чинь бараг метр 60 штэ. Тий. Тэгээ Тэгэхээр чи бараг над шиг. бидо шиг могоо ирнэ. Тэгээ бодохгүй юу? Ер нь бидо шиг могоо ирнэ. Тэгээ бидо шиг могоо маань сүхэгийн Үзүүн дээр үзүүн дээр хөвтөн босно, босоогоор зогсно. Аа Юу могоон гэтээ явж мавчих үү. тэр чинь ингэж Цэцэрлэг хүрээлэн дээр ингээд цутаагаад алга болчих үү. тэр мөр нь Тийм зохицуулах байлгүй. гайгүй байлгүй тий. Тэгээд маргааш бүгдээрээ ирж гоё могоо үзээрэй, могоо үзүүлбэр. Тэгээд Амар тий. амар. Тэг яг угаасаа тоглоомудаа хойш нь давж давж тоглохгүй бол ямар юу ялтай биш тий. Хөмсөг ус гэдэг одоо бараг 80% санал байсан Vax 2 бол тий. Тий. Тэгээд тэрийг бол бас Сүхээ ер нь бол могооноос айгаад тэг сүүлдээ уурлаа. Би на тоглоом ч зүгээр орохгүй. зүгээр могоо сайн. Эхлээд өчигдөр яг үннийг хэлэхэд сүхээгийн нөгөө нэг интернет нь 128 болчихсон байхгүй. Тэгээд над руу яриад ахаа тэмцээн юу болж ийн гэхээр ах нь л хожигдож байгаа шиг байна дөө гэдгсэн чи. Ээ ахаа хүний л амьдрын штэ миний ах сэтгэлээр та уурлаагүй үстэй гэжсэн. Сая царайг нь харж байгаа бах. Тэгээд чаас дүү маань. Ирээрээ заяа манайхаа. Тэгээд метр 50-тай, метр 80-тай хоёр могооноос сонгож байгаа бид нар. Юу вэ? Нэг нь 80 см биш юм уу? Бүр метр 80 юм уу? Метр 80 байхгүй. Чам шиг могоо шин. Над шиг могоо, чам шиг могоо. Үу. Хоёр могоо байгаа. Йоо ёо. Тэгээд өргөнийх нь хэмжээ нь нэг юм бугал юу шиг гэсэн, ийм Шуу шиг юм уу? Шуу шиг гэсэн. Тэгэхээр нэлээд том могоо ирэх бах. Тэгээд маргааш ямарч исэн сүхийгийнхаа мөрөн дээр тавьж байгаа. За эхлэхгүй эхлэе гэд бүгдээрээ нэг дуу бүтэн дуулж дуусгана. Хэрвээ дуусгахгүй байвал тэр тоглоом хүчингү тооцогч Дахиад дахиад дуулна. А тэгээд Яа. Амар юм. хоргоо могоо ямар ч исэн хоргоо могоо тэгээд Тийм үү? тийм Аа тийм ээ. тэгээд ингээ энэ тэндээс ингээ хазаж барьсан байхад бол ингээ салгачхад хор байхгүй гэсэн. Тийм шүдний орон бол үлдэх юм байна Тэгээд тий. шүдний орон бол нэг юм хоёр соёо байт юм бэлээ. Тэгээд утасныхаа спикерээс гараа яаж Тэрийг бол уул мэдээд л байгаа юм да. Уул нь авчаад л байгаа. Тэгээд энэ одоо утасныхаа аливч энийг авчи. Гэрээ авчи. гэрээ авчих. Гэр нь бас ингэж хийж маа. За. За одоо арай гайг баг. За тийм байгаа шүү манайхаа. Тэгээд маргааш Хаана 18 юм бэ гинэ? Цэцэрлэг төрөлн дээр хий гэж бодож байгаа бид гурав. Тэгээд цэцэрлэг төрөлн дээр бас гоё залуучууд маань цуглдсан юм чинь. Аа бүгдээрээ цэцэрлэг төрөлн маргааш орой 18 цагт Маргааш цуглаад хүүхдээ аваад очиж тийм лээ бүр. гоё шүү те. Амрангаа бас. Өдрөөс хойш хэдүүлээс ажилдаа байж байгаа л энэ. Үй. Уулаад байгаа юм уу? Уурлаагүй сте. Юу хайж гоё. Гэтэ чи бол яг өндөө л амар хайж байгаа тий. Яг үндэ. Амар амар эвгүй байхгүй. Угаасаа харахад эвгүй. Харахад эвгүй тэгээд. Тэрийг чи хүзүүн дээрээ 50 гэ боддоо. Яа тэгээд тэр чинь тэгээд үгцэн амт биш хөдлөн үстэй. Хөдлөөд ингээд толгоо молгоо ингээд чамраа харна шүү дээ. Чи гой дуулах юм бол ингээд бүжиглэн шүү дээ. Бүжиглэн өөдсөн. За тэгээд Сүхүү ах зүгээр айгаад байгаа юм байна штэ гинэ. Хитэн цагт вэ гинэ. За маргааш 18 цаг цэцэрлэг хүрээлтэн дээр бүгдээрээ одоо завтай зайтай хүмүүс байл гоё амрангаа хүүхд хүүхд мөхтэй салхилуулангаа те. Гүнээрээ гоё салхилангаа хурж ирээд 18 орой 6 цагаас гэсэн үг л те. 18 цагт 2 цагт бид нар очиж могоогоо аваад. тэгээ могоогоо аваад. Яана. Би зүгээр 18 цагт өөрөө яваад очив. Тэр өмнө хараад хямраад бөө. Тийм чи шууд чай чи ерөөсө харахгүй байж зөө. Тэгээ чам яг ингээд Шууд харах юм бол бүр хэцүү юм шүү. харин тий зүгээр ингээд зөвхөн 2 цагаас хойш ингэж чи дасчих юм шүү. 2 цагаас хойш ингэ могоотойгоо нүүр тулаад ингэ дасах юм шүү. Яг хэцүү хэцүү зүгээр шууд тухайн цаг мөч дээр л очив. Хэрвээ чи дуулна штэ. Би Үгүй чи би би дуу тавиулна штэ. тавиулна. Маглаад байгаа. Чи олон хүн Эзэн эзэнтэй штэ. За тэгээд бүгдээрээ 18 цагт бас зав чөлөө байх юм бол бүгдээрээ хүрээд ирээрээ. Тийм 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 штэ. Тий, бүгдээрээ хурж ирээд гоё бас нэг Очиж цасан ахыгаа харна гэнэ. Цасан ах чинь бол аа цасан ахыг зүгээр харах ч байгаа юм байна те цасааг. Би биш шүү. Би хожигдоогүй шүү. Аа. За тэгээд энэ байна уу ялагч нь энэ Тий, байна уу. За тэгээд тоглоомын дүрэн бол манайхан ойлгосон баг те. Тэгээд бүгдээрээ гоё маргааш уулзцгаая. Тэгээд тоглоом маань сонирхолтой хөгжилтэй байх байх гэж бид нар бол итгэлтэй байгаа. Тэгээд ядж яхаа сүхэ маань солгоо. Тэгээд дууг нь хэдүүлээ аль болох бүтэн дуусгахын тулд бөөндөө сууж байгаа гоё те. Аа сүхэгийн бичлэг байна шүү. Үн тохир зарнаа гэдэг чинь. Дуулга маань тэгж байна. Хин гинэ яас гинэ? Аа. Сүхэгийн бичлэг байна шүү. Үн тохир зарна. Дуулгахаа тэгж болохгүй. Сүх байхын сүнсэн зайлчих. Нэр зайлцсан юм шиг. Нэр чиж байгаа юм. Хүмүүс нэг ингээд тахаар бүр яг хүн бүр яг тийм болчихдог тийм. Чи ямар Миний сүнс зайлаад цав цав болсон. тийм шүү дээ. Яана. За за ямар сан чимээг Чи яагаад чимээг болгоч вэ? Нэг Бичлэгнээс хойш зүгээрээ дуулгаа өгшөө зүгээр зүгээр. Сүхээ чи ингээл юм лайв та. За манайхаа ингээрэ тэгээрэ. Шэн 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 байгаа мага гэх тийм эс ч одоо бүр юм. Энэ өвдөө тэрээ тэгээд. Тэгтэл ой манай хоёрыг ялгахад энэ хүн яаж ирээд Яаж вэ? За би хөдлөж байгаа юм. Би одоо энэ би одоо энэ үсний найрыг хөтлөнө. Аа. Тэр минийх дээр болохоор тий. Ой би одоо наадах чинь тоолч чинь дөө наач дөрөв мөрөв. Болоогүй байна байна. Болоогүй юм байна гэсэн чи одоо харалтаа өгцөн. Одоо ингээд өгцөн. Аа тэг камер ингуу шууд тэгээд царайгаас. За гоё юм болох нэ дотроо өгч байгаа даа гинэ. Уучлаарай яхаараа болсон бэ? За сүхэгийн могоо хүзүүн дээр нь могоо одоо яа нэх юм бэ? Тохож байна гэх юм. Сүхээ хүзүүн дээр метр 50-тай могоог зогсооно. Тэгингээ дуу дуулах юм байгаа. Тэгингээ дуу дуулна. Тэгээд нэг бүтэн дуу дуулна. Тэр дуу бүтэн дуулж чадахгүй могоодоо ингээ хазуулах ч юм уу барьсан байх юм бол могоог нь салгаж байгаа дахиад дуулна. Дахиад бүр метр 80-тай. Гэхдээ хоргүй яах юм дөө. Шүдний хоргүй шүдний ормол гарна. Тий, тий байгаа. Бид таахаа гоё инээдэг шүү. Чадварлаг жүжигчин шүү гэсэн хаа бас гинэ. Баярлаа. Тэгээд ямар дуу дуулах юм бэ гинэ. Харин нэ одоо ямар дуу дуулт юм бэлээ. Тий, бит хоёр бол бодоол байна одоо. Хүүш дамтан чи ирдээс минут гарангийн дуу. Энэ маань 3 минут дуулцдаг. Богинохон болчихно хүүш тамтан богинохон гэсэн өөр гоё дуу. Тий. Өөрөх нь мэддэг бүтэн дуу. Монгол түүний За бас магадгүй шүү. Наа чи байж бас магадгүй. Өчиг тэгээд над могоо ч догширчих юм биш үү? Могоод зөөлөө чи нэг юм зөөлөнд дуулах юм биш үү? Оо манисо. Өө нөгөө нэг солонгос дуугууд болох юм уу? Тэр чинь бас Карика жагу гэдэг шээ. онж хораагүй. гурван марлын юм. Тий. Хүзүүн дээрээ могоон суулгацсан. Оо бас гоё штэ. Ки. Чи дари. Дуугаа сонгочлоо. Дуугаа сонгочлоо. Тэгээ. Энийг дуулаа. За тэгээ. Тэгээ чи яхав зүгээр тухайн үедээ бас жоох сэтгэл чи ирээ хөөх юм бол олон түмэнд хүүш тамнагаа мэд аваачихгүй яа. Тэ? Тэг дуусгаад Тэг могоо ямар авч байгаа. Даалгаврын дуу бол 3 марал ад. Яа. Тэдээ янастэй. Яаш тэ. Зүгээр шууд ай тавьж байгаа тэрийг дагаад дуусан шүү дээ. Гүүш ямар ч аймаар авах. Тэр чи би бүтэн бас галгаар мэдэхгүй шүү дээ. Уу яг тэгээд чи мэддэг хүртэл гадгаар мэдгүй хүн тэгээд үгэн зохиол болчих. Аа сүмгүй бас. Чи өнөөдөр цагаар бэлдэж ханаараа нэг. Тий. Өө чи могооны бичлэг сайн үзэн өнөөдөр. Би өөрөө арьсны бичлэг амар үздэг шүү дээ. Харин тэгээд одоо жоохон тэгээд дасга юм дээ. За За цасан ахаа сүхэ ахыг хүүш тамныг дуулуулад гэж хэлээж ахаа. За Сүхэ маань өөрөө мэдэх хөө тэгээд дуулчих байлгүй дээ. за надаа сүхэгийн бичлэг үзэх сонирхолтой хүн PM гэсэн чинь нэг хүн надаа гэнэ. Аа. Айста бүргэж хамтаа бүгдийг нь дуулуул нилээн удаа өгсөн. Нэрээ I Stop өргөж хамттай чинь бараг 7 минут гэдэг. Чи мэдэхгүй шүү дээ. Мэдэхгүй. Гол нүгийг мэдэхгүй те. Өргөж хамт. За. Могоон догширчих байхаа хипхоп дуу дуулахлаа. Бид ахаа рек авалтаа найз болмаар байна гинэ. За авъя. Сүнсгүй болсон байж лээ сүхүү ах гин. Аргагүй ихтэй могоо бол яг үндэ бол бит хоёр яг яатсан бол бас шээцэн сууж байгаа тий. Уунаана дуулаач гинэ. Тэнгэрээс дуурлал руу. Унаана гэж яах юм. Бай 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 чадахгүй байд болохгүй. Гээл дуулах юм л да. Могоо нь ямар очтой гинэ. Могоо нь бол яг хөтэ хүзүүн дээр нь ингэж тавьж байгаа чимэг. Чи чи могоо ямар учир вэ? Могоонд нэрээ ямар Учир нь байна шүү дээ. Хаан шидэх юм бэ? Бүр цэцэрлэг тураалан дээр шүү дээ. Бүр 18 цагаас шүү. Чи бүр ирж үзүүл үзчихээ. Аа, Сүхүү та зүгээр үү? Та шийдгүүл нь шүү дээ. Шийдгүүл нь шүү дээ. Чи яаж ах юм? Дотор Би бүр зүгээрээ. November Rain бол 8 минут гинэ. За ер нь хүмүүс бол бас жоохон хүмүүсийн санаа сэтгэл нь бол бас жоохон удаан дуулах. Тийм л юм. Маргааш 18 цаг ч юм манайхаа тэгээ бүгдээрээ 18 цагт уулзцгаая. Маргааш орой бүтэлсэн өдөр чинь 18 цаг те. Оо маргааш орой 18 цагта. Тий. Аа. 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 Гэхдээ нэр 20-тэй шүү дээ. Оо яана. Хим 20-тэй. Хин бэ? Би би би. Чи дуулж явахгүй юу? Нэр 20-тэй. Нэлт дуулчихад явах. Дуулж Яаж 20 донд 20 дээр яах юм? 20 юм уу? 20 дээр очиж өргөцсөн юм уу? Би бүр үйл ажиллагаанд орж байгаа юм. А чи дуулах юм уу? Тий. Гэхдээ нэр 20 20 дээр дээр дуулах юм уу? тий 20 мөрөм хөтлөх юм нэр. Нэр 4 цагаас эхлэв. Тий. Гэж л хэлэх байх л та нэр. Гинт хэлэх юм байна. Оо. Одоо тэгэл Одоо тэгэл 20 бодлоо одоо тоглосон юм уу гэнэ яг итгэхэд болгочих шин. За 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 л манайхаа 122 хүн үзэж байна. Чи сүнсээ байгаа гэдэг. Тий сүнс миний сүнс мүс бүгд байгаа. За манайхаа чааш гой болно байх та тийм ээ гой болно гой болгоно угаасаа би угаасаа хэлсэн ярьсандаа хүрч чадна шудрах шудрах үнний дуу. Кино хэзээс гарах вэ гинэ? Кино 8 сарын 6-наас IPTV-д орно. Үнэн болон ингээд Univision гэж. Univision шүү. Sky Media болон DD Шлүг TV-гээр орно. Маргааш нэг дууцгаа. Тий. Маргааш. За тэгээд энэний дараа сүнсийн дуу дуулаарай гинэ. За за тэгээд миний сүнс хүмүүсд гайгүй. За манайхаа 131 хүмүүс үзэж чинь бүгдээрээ гоё шеэрлээд өгөөрэй. Шеэр шеэр шеэр. За манайхаа алив шеэрлээд өгөөрэй. Бид бүхний 20 санаа 3 маань ерөөхдөө одоо хэрэгжээд явж байна. За тэгээд 20 санаа 3-ын ялагчаар одоо юмны хожил би боллоо. Одоо тэгээд одоо тэгээ бүгдээрээ сайхан шеэрлээ чааш нь түгээгээд өгөөрэй. За тэгээ бүгдээрээ хүрэлцээж үзэж болно шүү бас. Аа гоё гоё одоо тэ пантам юу лээ. Үнсэн сэтгэлэгч хүрээлэн дээр ирээд үзэж болно. Тэгээ гоё бүгдээрээ гоё бас хөгжилтэй байхыг хүсэх юм бол а бүгдээрээ хурж иж хүрэлцээж үзцгээгээрээ зав чөлөөтэй байх юм бол хүрэлцээж үзцгээгээрээ. Би бол могоо ингээ хүзүүн дээрээ тавина гэж байгаа. Яа за тэр могоо бол мэдгүй би л юунаас л харна. Яг 6 цаг болохоос өмнө л харъя тэгээд юу болох нь. Аа маскаас гарсан юм уу та гэнэ? Маскаас ерөөсөө гараагүй байгаа. Сүхээгээр дуусах юм уу? 20 санаа сүхээгээр дуусахгүй. Ерөөдөө сүхээ мөхөөгээр бол дуусахгүй. Цаашаа үргэлжлэн үргэлжлэнэ. Ингээд 20 санаа сүхээгээр дуусах юм уу гэж нь бас үгүй байна. Хоргуун бол юунд нь айн вэ? Зоригтой бай. Үгүй. Бас за тэгвэл хүрээд ир. Халд зоригтой бай. Хоёулаа зүгээр яг хувааж ингээд догч жагаад ингэж байгаа. Тэгээ хоёулаа цуг халц дуулъя. Тэгвэл за Метр 50 могоо хий. метр 50 могоо. Бүдүүн амар бүдүүн мөн үү? Өдөөний шууш. Пүү яа яслаа. За тэгээ бүгд үзэж байгаа бүх хүмүүс одоо ерөөхдөө ахин хэлэх юм бол бид бүхний Дайрама кино маань 6 сарын 8 сарын 6-наас IPTV-гээр гарч эхэллээ. Тэгээд ууны шин гэдэг. Тэгээд Тэгээд ууны шин. тэгээд өнөө шинээр яг Univision. Univision-ээр гарна. Univision-ээр. За тэгээ гарах юм байгаа шүү бүгдээрээ гоё үзээд үзэл бодлоо хэлцгээгээрээ тэгээ бид бүхний маань гоё дэмжиж өгөөрэй гэж хүсэж байна. За тийм байна шүү. Хідээс За. очих юм бол гинэ. Даанч. За 6 цагт ерөөхдөө үргэлжлэн. Тэгээ 6 цагт үргэлжилсэн 20 санаа маань ерөөхдөө тэгээ 6 өнгөрөөгөл ерөөхдөө яах вэ хаа та. Аа Цухаа та гэж юу? тэгээ дуусах хаа та. Тий. Бичлэг орох уу гэж нь за мэдэхгүй. Аа live хийнэ. Live хийх юм байгаа шууд live шүү дээ. Бичлэг орох уу хэдээс хэд асуув да. Юу гэж юм мэдэхгүй бичлэг орох уу гэж. За киноч зохиолтойгоо адилхан уу гэж байна. Кино зохиолтойгоо адилхан уу? Аа жоохон өөр байгаа. За тэгээ бүгдээрээ Одоо яах вэ? Шууд харах гэдэг юм. Харах гэдэг юм. за одоо ингээд гоё Бурхан санааныхаа удаг агуулмжийг хэлчлээ. За тэгээд маа бид тах. За. За тэгээд live хийх бахаа гинэ. Live гэж хэлсэн штэ. Сүхгүй хаа live бахта яах вэ? За за ер нь бол тэгээд ойлголцлаа штэ тий. Одоо тэгээд ингээд live өндөрлчих үү? Өндөрлөе тий. Өөр хэлж ярих юм байна уу чамд? Аа? Чи одоо яг гоё сэтгэлийн үг хэлэх гэж. Хэлж ярих юм байна уу? За тэгээд ерөнхийдөө яг хаа намайг сонгосон би яг хаа сонголтонд нь Тэгтээ ингэж байгаа чамд одоо өмнө ус сусах заяо эмхтэй овц овц өмсөх гэдэг ингээ хоёр юу байсан шүү дээ. Эднээс ер нь хамгийн хэцүү нь юу байсан? Эмхтэй нь байсан уу одоо? За ус сусах бол гайгүй байсан баг те чамд магадгүй. эмэгтэй нь бас. Эмхтэй нь байсан уу? Могооноос бол гайгүй юу? Могооноос амархан шүү дээ. Энэ бол ямар ч аюул аваар байхгүй байхгүй. Үгүй ээ. Могоо нь амархан гэж юу? Могоо бол хэцүү. Аа, тэгээд- могоо ер нь могоо нь маш хэцүү. Би бол миний хувьд. Чи тэгээ ер нь өөрийгөө бол хэцүүг нь авчлаа гэж бодож байна. Тэгээд ер нь яг хэцүү дээр нь л унчлаа л да. За. А тэг. Ээ за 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 за. За за тэгээ ойлголоо бүгдээрээ маргааш уулзцгаая. Тэгээ live-аа түр тасдээ. Маргааш live хийцгээе. Okay. 1 2 3 и.